자, 우리 11번째 이사야서에 나타난 선교 오늘 결론하고 마치겠습니다. 이사여서요? 네, 음, 이사야서에 나타난 선교. 음. За тэгээ юун дээр 11 дэх гэсэн агуулга явж байгаа юм тий. За тэгээ Исаяд илэрхийлэгдсэн а юуны одоо илчлэлтийн хэсгээс үзэж байгаа. 자, 우리가 앞에서 그 종의 노래에 대해서 우리가 살펴보았습니다. За хэдүүлээ өмнөх хичээл дээр болохоор одоо эзний боол хүн тий. Эзний боол хүний үүргийн талаар үзсэн байна тий. 자, 특별히 고난받는 종, 이 고난받는 종으로서의 메시아는 이스라엘 백성들이 받아들이기가 어려운 개념이었습니다. Мгм. За тэгэхээр ялангуяа нэг энэ а, зовлонгийн цагт те зовлон хүлээж авах хэвээр а юу гэдэг утгаараа одоо эзний боол гэдэг утгаараа месиагийн талаар мэдээ месиа гэдэг ойлголтыг хүлээж авахд хүмүүс хүлээж авахд хэцүү байсан гэж. 자, 우리를 구원하시기 위해 오신 그 메시아가 고난도 당하고 심지어 십자가에 달려 죽게 된 것이죠. Тэгээ яагаад тэгэхээр бид нарыг аврах хэвээр аврагч гэсэн бид нэр тэр ойлголт нь байсан чинь тэр аврагч нь бүрч ирээд а зовлон бус хэдлэх хэвээр тэгээ бүр одоо загламай хүртэл цогцолдох хэвээр гэдэг зүйлийг ойлгоход бэрх байсан гэсэн. 그렇기 때문에 이스라엘 백성들은 그 희생하는 고난의 가치를 이해할 수 없었습니다. Тэгэхээр тэр утгаараа нөгөө золиос гэдэг үг тэрний үн цэн гэдэг зүйлийг ойлгоход хүмүүс тун бэрх байсан гэсэн үг. Тийм. 자, 오직 예수의 유일한 그 속죄의 죽음, 그리고 고난 받는 그러한 것을 통해서 하나님이 우리를 구원해 주시게 되신 거죠. Гэхдээ зөвхөн эзэн Есүсийн загалмайн одоо цолиос тэ загалмайн үхлээр дамжуулаад а түүний загалмайд урсгах цусаар бидний одоо гэм уучлагдах одоо ингэж тогтоогдсон байна. 자, 그리고 하나님의 목적은 이스라엘 백성들뿐만 아니고 모든 이방인들 가운데 택한 백성들, 그들도 하나님이 이 구원을 얻도록 해주시고 또 그 왕국을 다스리시는 것이 하나님의 목적입니다. Гэтэ бурхны хүсэл бас юу гэвэл зөвхөн өөрийнхөө арт түмнийг биш бусад бүх үндэстнүүдийг ч гэсэн аврах энэ авралын төлөвлөгөө дотор нь бусад бүх үндэстэн бас байсан гэсэн үг. 자, 그러나 그 왕국의 승리는 어떤 무력이나 권세로 이루어지는 것이 아니라 하나님의 종의 희생적인 대가로 얻어지게 되는 것입니다. Гэтэ тэр одоо авралын төлөвлөгөө гэдэг зүйл нь зөвхөн зүгээр нэг одоо эрх мэдлэр өгөгдөхөөс илүү өгөгдөхийн хажуугаар бас яасан гэхээр бурхны зарцын одоо золиосны үнд заавал бас орох хэрэгтэй байсан. 자, 이에 우리는 하나님께서 인간을 구속하시는 도구로서 어떤 의식적인 죽음이나 율법이 아니라 바로 이 고난의 종을 예배하셨음을 알게 됩니다. Тэгээ бид нэр бурхан яасан гэхээр хүмүүсийг хүмүүсийг аврахын тулд түүний авралын ажлынхаа хэрэгслийг нь яасан гэхээр ямар нэгэн одоо юутэй хууль ч юм уу те эсвэл одоо ямар нэгэн одоо тийм юуны зөв ёс заншлын өгөхлөөр биш харин эзний зарцын зовлонгоор дамжуулаад өгөхөөр төлөвлөсөн байсан гэсэн үг. 자, 여기서 중요한 우리에게 주시는 교훈이 있는데요. 우리가 이제 누구든 이 메시아의 선교 사역을 우리가 행하려 한다면 그는 여호와를 위해서 또 다른 사람의 종으로서의 역할을 잘하도록 힘써야 합니다. Тэгэхээр хүмүүс ч гэсэндээ бид нэр эндээс одоо мэдэх хэвээр тодорхой хэмжээний одоо сургамж нь юу юм гэхлээрээ
месиагийн одоо үйлчлэл нь тий бид нар ямар нэгэн байдлаараа эзний ажилд бас одоо юу хэрэглэгдээ гэх юм бол тэр бид нар тэр нөгөө эзнээс өгөгдөж байгаа үйлчлэл болон танд өгөгдөж байгаа үүргийг сайн биелүүлэх дээр бид нар маш их тийм нэг хичээл зүтгэл биднээс гарах хэрэгтэй гэдгийг бас харж болно. 자, 그러니까 우리가 주님을 따라가는 것은 좁은 길로 가는 것이고 그 길이 곧 십자가의 길로 가는 것입니다. Тэг яагаад тэгэхээр бид нар эзнийг дагаад явна гэдэг нь болохоор нэг талаараа бол товчуу зам за бас тэгээд тэр замаар бас бид нар өөрсдийн загалмайг үүрэх ёстой. 자, 이 부르심, 이 하나님이 우리를 이 부르셨는데 이 부르심이라는 것은 지도하는 것이 아니라 그 동역의 역할을 감당하는 것을 말합니다. За тэгээд эзний дуудлага гэж юм байдаг тийм. Тэр эзний дуудлага гэдэг нь юу гэлж чинь гэхээр ямар нэгэн зүйлийг одоо удирдна гэсэн утгаас илүүгээр надад өгөгдсөн үүрэг байгаа. Тэр үүргийг би биелүүлэх ёстой гэсэн утга явж. 자, 오늘날 우리 교회들도 마찬가지입니다. 우리도 이 선교하는 중에 열방 중에 이 선교하는 이 종의 길을 걸어가도록 부르심을 받았습니다. Өнөөдөр ч гэсэн бид нэрээс шалгаа авахгүй биднэрт бас дуудлага гэдэг зүйл танд өгөгдсөн гэвэл энэ ч гэсэндээ одоо нэг утгаараа л одоо боолын эзний зарцын замаар яваарай гэсэн утга бас байгаа гэсэн үг. 자, 종이 가장 중요한 그 역할은 그 주인의 말을, 뜻을 잘 따라서 가는 것입니다. Боол буюу зарц эзний зарц гэдэг үгний утга нь болохоор чинь өөрийн эзэндээ дуулууртай байх гэсэн утга байдаг. 종이 만약에 자기 마음대로 할 것 같으면 종이 아니겠죠. Хэрвээ боол гэж хэлдэг мөртлөө өөрөө одоо дураар ч юм өөрөө хүслээр хийгээд байх юм бол тэр хүн бол боол гэсэн үг биш байгаа шүү дээ. 자, 우리가 하나님의 종으로 부르심을 받았는데 그렇다면 우리의 주인이 되시고 왕이 되신 그 하나님의 말씀을 잘 듣고 따라가야 될 것입니다. Тэгэхээр бид нар харин одоо эзнээс өөрийн түүний хүнээр буюу эзний боолоор дуудагдсан гэж та хүлээн зөвшөөрч байгаа гэж байгаа бол эзнийг дуулууртай дагах хэрэгтэй гэсэн үг. 자, 우리가 다음 장에서 이제 요나서를 우리가 볼 것입니다. За одоо дараагийн удаа хэдүүлээ Йонагийн талаар үзнэ гэж байна. 자, 우리가 이제 이 구약 시대 이스라엘 백성들이 그러면 이 선교의 역할을 잘 감당했는가 살펴보도록 하겠습니다. За тэгэхээр хуучин гэрээний нөгөө иш үзүүлэгч нар ер нь бол яг тэр нөгөө нэг тийм өөрсдийнхөө авсан үүргүүдийн талаар хэрхэн биелүүлсэн бэ гэдэг талаар илүү үзэх гэж байгаа. 자, 12장입니다. 요나의 마지못해 수행한 선교. За 12 дугаар одоо бүлэг гэх юм уу? 12 дугаар бүлэг дэрлээ Юунагийн талаар юм байна тийм. Юунагийн тэсхийн аргагүй байсан ч хийсэн үйлчлэл гэж. 자, 그러니까 이 요나가 이제 자원해서 기쁨으로 하나님의 일을 한 것이 아니고 억지로 이렇게 하나님의 이 선교를 하게 되었습니다. Юуна болохоор чинь гэдэг юм баяр хөөртэйгээр талархалтайгаар хөнгөн байдлаар эзний ажлыг хийсэн биш хүн хийгээгүй хүн ч тийм харин албадуулан ингээ шахуулан байж хүчээр ингээ хийсэн ийм хүн байгаа. 구약 성경에서 이사야의 종의 노래가 이 선교의 첫 번째 정점 이라 할 수 있겠습니다. За тэгэхээр энэ хуучин гэрээний Библиэс харах юм бол одоо яг 우선 여기다가 이사야의 종의 노래로 되어 있는데 맞나요? 네, 종의 노래, 종의 노래. 예. 이사야의 종이라는데. 예, 그러니까 이사야서에 있는 종의 노래. 예. 이사야서에 있는 종의 노래. 예. 자, 정점이라는 데는 어떤 뜻이죠? 잠시만요. 그러니까 가장 그 첫 번째다, 첫 번째. 최고점. 예. 네네네. 그리고 энэ 미안해요. хуучин 예. гэрэн дээр Исая номон дээр одоо гарч байгаа юуны одоо боолын дуулал гэх юм уу? Ийм агуулга байгаа. Энэ болохоор чинь хамгийн анхны одоо
юу 그 талархалтай ийм дуу хэлэл байсан юм л да. 자, 그러니까 이 구약에서 이 이사야에 서 있는 이 종의 노래가 이 선교의 첫 번째라고 한다면 두 번째는 이제 요나서라 할 수 있다. 예. Мгм. За тэгэхээр өөрөөр хэлбэл ийм юм л юм л да. Эхнийх нь одоо тэр боолын дуу л гэж би орчуулах гэдэг байгаа байхгүй. Та юу гэж орчуулсан юм бол та. Тэгэхээр энэ боолын дуу гэж байгаа нь болохоор Исая дээр хамгийн анх байсан бол түүний дараад нь болохоор хоёр дахь дээр нь Йона орж ирдэг гэнэ. Иш 자, үзүүлэгч 요나서의 нь. 예, 요나서에 있는 이 선교적 주제를 보겠습니다. За тэгэхээр Юна номон дээр байдаг нөгөө одоо юуны иш үйлчлэлийн тий сэдвүүдийн хэлээр харъя. 자, 요나는 우리가 잘 알듯이 이 아미떼의 아들입니다. 아미떼. За хэн Юна болохоор Амиттэй гэнэ үү? Англиар. За Амиттэйгийн хүү. 아버지예요. 예. 아버지 이름이 아미떼입니다. 아미떼. 아미떼의 아들 요나입니다. За Юнагийн аавыг болохоор Абиттэй гэдэг. Абиттэй. 네. Абит. 네, 요나 1장 1절에 보면은 여호와의 말씀이 아미떼의 아들 요나에게 임하니라 여기 써 있어요. 아미떼. 아버지 이름. Мгм. За одоо Юнагийн харах юм бол Юнагийн нэг дээр байж байгаа тийм Юна номны нэг дээр Авидын хүү Юнад эзний үг иржээ гэж эхэлж байгаа. 네, 요나는 나사렛 북부 지방에 살고 있었습니다. Мгм. Тэгээ энэ болохоор тэр бас Назарын хойд хэсэгт амьдарч ирсэн. 네, 그 시대의 왕은 여로보암 2세였습니다. Тэгээ тэр үеийн хаан нь болохоор чинь хоёр дахь Еробоам байсан юм байна. 그리고 함께 그 시대에 있던 그 선지자는 호세아, 또 아모스 이렇게 같이 활동했습니다. Тэгээ Юнагийн үед хамтдаа одоо эзний үгийг дамжуулж ирсэн хүмүүс нь болохоор чинь Хусая байна. Нөгөөх нь Амос бас байсан байна. 요나서 1장 2절에 보면은 이제 하나님께서 요나에게 니느웨로 가라 이렇게 명령을 하시죠. За тэгээд Юнагийн нэгдүгээр номыг нэгдүгээр хэсгийг харах юм бол нэгийн нэгээс хоёр дээр харах юм бол Бурхан Юнаг босоод Нинев руу яв гэж хэлсэн. 자, 한번 읽어주세요. 요나서 1장 2절. Бэ. За би нэгийн хоёрыг уншиж өгье. Босоод их хот Нинев руу очиж түүний эсрэг хашгир учир нь ёрын муун өмнө минь өгсөж ирэв гэж айлдав. Амен. 아멘. 자, 요나는 니느웨에 가서 하나님의 말씀을 선포하라는 이 특별한 선교 명령을 받았습니다. За тэгэхээр бурхан Йона бурхнаас ямар одоо бурхны үгийг тунхаглах гэсэн юм даалгавар авсан. 자, 그런데 우리가 잘 알듯이 이 요나의 반응과 태도와 행동은 하나님이 이 기대했던 그런 종의 모습과는 전혀 달랐습니다. Гэхдээ та бас мэдэх бах а Йонагийн бурхан ингээд дуудлага өгсөн, үүрэг өгсөн. Гэхдээ Йонагийн одоо хувьд бидний мэддэг нэг бурханы зарц гэдгээс шал өөр хандлага танаас гарсан. 다시 말하면 요나는 완전히 부정적이었습니다. Тэгээ өөрөөр хэлэх юм бол Йона болохоор маш тийм нөө сөрөг байсан. 첫 번째로 지적할 수 있는 그의 모습은 불순종이었습니다. Одоо хамгийн дөрөв хэлээ Йонаг гэж бодох юм бол эхнийх л эхлээд тэрээр айгүй тийм дуулуург байсан. 그래서 요나가 택했던 방법은 이제 도망가는 거였죠. 하나님으로부터. Тэгээ Йона болохгүй болохоор сүүлдээ өөрөө нэг арга олсон нь цухтаах байсан тийм. Бурхнаас 자, цухтаах. 1장 3절도 좀 읽어주세요. За 1-3-ыг уншия. Энэ дээр гэвч Йона эзний оршуугаас Таршис руу зугтахаар босчээ. Тэрээр Йоппад ирж Таршиш руу явж байсан хөлөг онгоцыг олоод зардлаа төөлж эзний оршуугаас Таршиш руу тэдний хамт явхаар суваа. 아멘. 자, 요나는 이 여호와의 낯을 피할 수 있을 거다라고 생각을 했습니다. Тэгээ Йона болохоор за би Бурханаас
Бурхны хараанаас холдчих хаа гэж бодсон. 자, 왜 요나가 이렇게 하나님의 말씀을 듣지 않으려 했을까요? Тэгээ Йонагийн талаар бодож үзэх юм бол Йона яагаад Бурхны үгийг сонсоморгүй байсан юм болоо? 이 요나가 생각했을 때 아마도 이 하나님에 대해서 큰 오해를 했던 것 같습니다. Тэгээ Йонагийн хувьд харах юм бол тэр нөгөө жоохон Бурхны талаар буруу ойлголттой байсан юм шиг байна. 자, 그래서 요나는 그 하나님이 매우 어, 인, 인색한 뜻 아시나요? 인색하다? Аа 인색하다. 예. 그러니까 тий. 이제 다른 사람에게 이렇게 잘 베풀지 못하는 그런 뜻인데, 예, Nee. 인색하다. 예. Mhm. 그러니까 이제 이거 다 한자 말이구나. 그러니까 이렇게 잘 베풀어줘야 되는데 예, 그렇게 하지 않는 모습을 인색하다 이렇게 표현하거든요. Mhm. Nee. 그래서 하나님이 그런 하나님으로 요나가 아마 생각했을 것입니다. Mhm. Nee. Тэгээ Бурхан 그 Йона болохоор Бурхныг юу гэж утсан гэхээр Бурхан яг нэг хэлсэндээ ер нь байгаад яг хэлснийхээ дагуу хүнд ер нь тэгж туслахгүй хаа гэж бодсон юм шиг байна. 자, 그러나 요나도 어, 하나님은 자비로우시고 죄 많은 니느웨 사람들을 용서하실 것이라는 것을 잘 알고 있었습니다. Гэтэ Йона магадгүй нөгөө нэг Бурхан одоо юу гэдгийг нэгүүлсэнгүй гэдгийг бол мэдчихсэн баг. 이 요나는 하나님이 유대인만의 하나님이라고 생각했던 것입니다. Гэтэ Йонагийн хувьд болохоор юу гэж утсан гэхээр зөвхөн а бурхан бидний бурхан бол зөвхөн юудэчүүдийн бурхан гэж бодсон юм шиг байна. 따라서 요나는 좀 마음이 좁은 그러한 이제 편협한 한쪽으로 치우쳐진 그러한 사람이었습니다. Тэгээ нэг талаараа болохоор яаж гэхээр сэтгэлэндээ бас жоохон нөгөө давчуу юм хүн байсан бол тээ. 그게 요나만이 그런 게 아니었고 그 당시 유대인들이 대부분 그렇게 생각을 했습니다. Магадгүй тухайн үедээ ганцхан гэхдээ Йона ийм бодолтой байгаагүй. А нөгөө нэг ер нь их юудэ хүмүүс тэгж бодож ирсэн. Бурхан бол зөвхөн бидний бурхан гэж бодож ирсэн. 자, 그러니까 유대인들은 하나님의 약속이 오직 자기들을 위해서만 이루어질 것이다라고 이제 믿고 있었던 겁니다. Тэгээ тэдний юус болохоор Бурханаас өгөгдөж байгаа тэр амлалт гэдэг нь болохоор зөвхөн юудэчүүдэд л өгөгднө гэж бодож ирсэн. 그렇기 때문에 이방인들에 대해서는 전혀 관심이 없었죠. Тэгэхээр тэр утгаараа нөгөө гадаад харь үндэстнүүд яах нь ердөө хамаагүй гэсэн. Ямар ч бодол юу бид нар яах нь бол биднээс хамаагүй гэж бодчихсон. 유대인들은 자신들이 이 선택받은 민족이다. 이런 이 특권 의식에 사로잡혀 있었습니다. Тэгээ тэд нар өөрсдөө болохоор юудэчүүд өөрсдөө бид нар бол сонгогдсон угсаа гэдэг ингээ бүр тэрэндээ бат итгэсэн байсан. 우리가 앞에서 쭉 우리가 이제 공부한 내용들의 핵심은 뭐냐면 하나님은 그 이스라엘 백성들뿐만 아니고 이방인들에게 대한 또 하나님이 되십니다. 그러니까 Бурхны тэр 하나님은 үйл 네. даал тэр уул нь Бурхны тэр одоо авралын төлөвлөгөө те энэ бүх зүйлүүд нь юу гэхээр зөвхөн юудэчүүдийн төлөөх биш харин бүх хүмүүсийн төлөөх зүйл гэсэн. 다시 말하면 하나님은 유대인들을 먼저 택하셨지만 그들을 통해서 이방인들에게까지 복음을 전하게 하실 계획이었습니다. Тэгээ уул нь Бурхан одоо мэдээч хэрэг эхлээд юудэ хүмүүст одоо тий өөрийгөө таниулж ингээ авралыг тунхагласан боловч тэднэрээр дамжуулаад бүх дэлхийгээр ингээ авралыг тий түгээх ийм зорилготой байсан байна. 자, 그런데 이 유대인들이 어떤 자신들의 특권, 그런 의식, 하나님은 자기들만의 하나님이다. 이렇게 예, 갇혀 있어서
이방인에 대한 자기들의 책임을 무시했습니다. Тэгэнгუთ харин юдэчүүд яаж юм гэхээр нөгөө нэг эхлээд бурхны үг ирэнгүүт бурхны үг ер нь надад л ирсэн. Тэгэнгүүт зөвхөн өөрсдийнх нь үндэстэнд л ирж байгаа өөрсдийнх нь үндэстнийг л одоо аврах бурхан гэж ойлгосон байсан. 자, 여러분, 우리도 이 요나 같은 마음을 가질 수 있습니다. Бид нэр бас Йона шиг ийм тэг бодолтой бас болчдөг. 자, 하나님은 그렇게 인색하신 하나님이 아니세요. Гэтэ бидний бурхан болохоор зөвхөн юу гэдэг нь тэр ингээд одоо ивэлээ хинт нь нөгөөд хинт нь нөхгүй байна гэдэг ингээд одоо хуваадаг ийм бурхан бол биш байгаа. 그 말은 뭐냐면 이방이라 할지라도 죄를 회개하고 하나님 앞에 나오게 되면 하나님이 다 받아주십니다. Тэгээ өөрөөр хэлэх юм бол бурхан одоо хүн нь хэн байх нь хамаагүй харьч бай хамаагүй гэмшээд эзнээ мөнөх юм бол бүх хүнд одоо авралыг өгөхөд бэлэн бурхан ба. 자, 그래서 하나님의 백성은 항상 이 선교의 정신을 가지고 끊임없이 다른 사람들에게 나아가야만 합니다. Бид нар тийм учраас одоо энэ бурхны сэтгэлээр тэгээ тасралтгүйгээр бид нар хинд ч байсан тэгээ тааралт хинч байсан бүх хүнд сайн мэдээг тараах гэдэг хичээх хэрэгтэй. 가령 나만 잘 믿고 내 가족들만 잘 믿으면 된다. 물론 그것도 필요하지만 그것이 온전한 하나님의 뜻은 아닙니다. Тэгээ юу гэдэг зөвхөн би л итгээ за би болон миний үр хөвгтүүд л болж ивэл тэд нар л бурханд сайн тэгвэл гэж ингэж бодох гэдэг. Гэхдээ тэр бол чухал болж гисэндээ бурханы хүсэл болохоор бүх гэр бүлүүд аврагдаасаа гэдэг хүсдэг. 자, 그러니까 저도 여러분들도 하나님의 은혜로 이렇게 우리가 믿게 되었는데, 그렇다면 우리가 믿지 않는 다른 사람들에게 우리가 사는 동안 끊임없이 이 복음을 전할 사명이 있는 것입니다. Тэгэхээр бид нэр тийм учраас одоо Бурхны одоо бүх гэр бүлүүдийг аврах гэсэн тэр хүсэлт бас бид нэр одоо мэдэх хэрэгтэй. Бид ч гэсэн бас хэн нэгний Бурхны ивэлэр тэг хэн нэгнээр дамжуулаад ингээ аврагдсан хүмүүс шиг бид нараас бусд хүмүүсийг тасралтгүй ингээд одоо тэр тогшоож хайх хэрэгтэй. 자, 그러면 이 요나가 그 니느웨 사람들이 너무 두려워서 하나님의 말씀을 순종하지 않았을까요? Тэгвэл Йона Ниневе рүү яваагүй шалтгаан нь тэр хүмүүсээс айсан юм болов уу? 자, 성경에는 이 니느웨가 큰 성읍이라고 했습니다. За тэгээд Библиэлд харах юм бол Нинев хотыг болохоор зүгээр хот гээгүй харин их хот гэж хэлсэн. 자, 그 의미는 그 니느웨 사람들이 아마도 무시무시한 사람들이었을 것입니다. Магадгүй одоо Ниневийн энэ хотын тэг иргэд нь маш тийм одоо юу сүрлээ том тийм байсан юм шиг байна. 자, 그러니까 오늘날도 마찬가지죠. 이 큰 나라, 이 강한 나라가 되려면 뭐 땅만 넓다고 해서 되는 게 아니겠죠. Тэг ер нь бол альва улс үндэстэн илүү том бай гэвэл зөвхөн газар нутгаар л том байвал том байх гэсэн үг биш шүү дээ тий. 이 전쟁을 통해서 이렇게 Мгм. 끊임없이 나라를 크게 세워 나아가게 되는 것입니다. Харин эсвэргээрээ сүр хүчээр одоо тэр тодорхой хэмжээний тэмцэл тулаанаар ч юм уу те тасралтгүйгээр улсаа ингээд хөгжүүлэх те тэмцэж олж авах ийм шаардлага гардаг том улсуудад. 그리고 이 역사적으로 니느웨에 대해서 살펴보면 굉장히 잔혹했다고 합니다. Тэгэхээр яг түүхээр харах юм бол энэ Ниневе болохоор маш тийм одоо том агуу хот байсан гэж байна. 그래서 어느 정도였냐면 니느웨 군인들이 온다라고 이렇게 소문이 들려오면 작은 나라들은 싸워보지도 않고 다 항복했다고 합니다. Тэгээ түүхтэр харах юм бол Ниневегийн цэргүүд ирлээ гэдгийг ингээ одоо Ниневегийн цэргүүд дайрч ирж байна гэж сонсох юм бол тухайн нөгөө жижиг хотууд юу байлгахч шууд бууж өгдөг гэсэн гэж. 아마도 요나가 또 그런 두려움이 좀 있을 수도 있었을 겁니다.
Тэгээ Юуна одоо тэднэрээс бас сонссон байх. Тэгэхээр тэр утгаараа тэг Ниневичүүдээс айсан айдас ч гэсэн байсан юм шиг байна. 네, 그러니까 거기 가서 하나님 말씀 전하다가 죽을 수도 있는 거죠. Тэгэхээр тэр магадгүй те тийм газар очиод эзний үг дамжуулна гэвэл өвчч магадгүй те. 마찬가지로 오늘날 이 기독교인들은 때때로 박해와 핍박에 직면할 때가 있습니다. За тэгээд яг тэрнтэй адилхан өнөөдөр ч гэсэн бас эзний үгийг аваад явж байгаа эзний хүмүүс одоо ч гэсэн тодорхой хэмжээний одоо хавчлаг юм уу эсвэл тэ аль янз бүрийн хэцүү зүйтэй одоо учирсаар л байгаа. 자, 기독교는 언제나 처음부터 환영을 받거나 그러지 않았어요. 항상 어려움이 따랐습니다. Тэгээ ер нь харах юм бол үе үе дээр Христ итгэлтэй Христ итгэлийн үйлчлэл бол ингээл уриулаад залуулаад ингэж байгаагүй дандаа хавчлаг болон зовлон ингэ дагалдчихсэн. 그렇기 때문에 우리가 이 하나님의 일은 믿음이 아니고선 할 수 없어요. 믿음이 아니고는. Тэгэхээр тийм учраас ч Бурхны ажлыг хийн гэдэгт гэхэд итгэл гэдэг зүйл байхгүй бол хийх юм хэцүү боломжгүй. 자, 그러나 그보다 더 중요한 문제는 이 패배 의식, 이 패배 의식이었습니다. ПБ 의식, ПБ 의식. 그러니까 이게 나는 안 된다. Тэгэхээр 예. мгм. 요나가 요나가 이제 네. 하나님이 가서 복음을 전하라 했는데 저는 мгм. 안 됩니다, 못 합니다. 이런 마음 있죠? 분명히 안 될 мгм. 거야. 이게 이제 패배 의식이에요. 패배 의식. 실패. 아하. 예, 실패 의식. мгм. 그런 마음. 네. Тэгэхээр гэхдээ ясны дээр гаднаас ирж байгаа нөгөө хавчлаг зовлон гэдгээс илүүгээр Бурхны ажлыг хийхэд хамгийн ингээ нэг хэцүү зүйл нь гэхээр би бол худлаа гэсэн ийм бодол. Өөрийгөө ялагдалт өөрийгөө дотроосоо өргөжтэй ийм бодол. 여러분들도 저도 마찬가지입니다. 그런 마음을 가질 때가 종종 있습니다. Ер нь хэдүүлээ ер нь хүн яадаг гэхээр одоо би ч гэсэн ялгаагүй пассаж ялгаагүй гэж байгаа юм. Хаяа ийм бодол орчдөг. За би худлаа юм байна да гэж боддог. 그게 이제 우리의 연약함이기도 하고 또 두려움이 될 수 있는 거죠. Энэ нэг талаараа бидний сул талч болдог бас айдасч бас ингээд энэ бодлоос ингээд ургаад гардаг. 바로 여러분들이 이제 교회를 하고 있잖아요. 근데 우리 교회는 교인들이 너무 적다. 그래서 안 된다. 이러한 마음을 말하는 거예요. Өөрөөр хэлэх юм бол одоо илээ чуулган дээр авч үзэх юм бол тий. За манай чуулган жижиг штэ хүн баг байдгүй ер нь бол айгуу тийм байгаа юм чинь би юу ч чадах вэ гэдэг ч юм уу тий. Ийм одоо бас сэтгэл гэсэн үг. 물론 교인이 이 적은 것보다 좀 많으면 좋겠죠. Ер нь бол яг нэг бодит байдал дээр харах юм бол чуулганд тий хүмүүс чуулган л байгаа бол хүмүүс их хэрүүл зүгээр штэ тийм ээ. 자, 그런데 하나님의 일은 그 숫자, 많고 적음에 달려 있지 않습니다. Гэтэ яг үүндээ бурхны ажил болохоор тэр нэг тоон дээр тогтдог юм биш байгаа. Их байна уу, бага байна уу гэдгээс хамаардаггүй. 오히려 하나님께서는 그 적은 무리를 가지고 오히려 더 하나님이 더 역사하십니다. Эсвэргээрээ бурхан яадаг гэхээр цөөхөн байсан ч гэсэндээ тэр цөөхнөр баг илүү их ингээд те зүйлийг хийх ёстой баг. 그리고 사실은 자, 생각해 보세요. 여러분들이 만약에 하나님이라고 한다면 어떻게 보면 사람 필요도 없어요. 그냥 하나님 스스로 다 할 수 있습니다. Ер нь бол нөө бурхан хэрвээ яг хүсэх юм бол тэ заавал нэг хүн одоо байгаад ах шаардлага байхгүй өөрөө бүгдийг бас хийж чадна. 근데 우리가 하나님을 잘 알지 못하게 되면 또 내 믿음이 연약해지게 되면 마치 내가 사람이 어떻게 해야 되는 것처럼 그렇게 이제 마음이 들기도 합니다. Гэтэ бид нар нөгөө нэг харин эсрэгээр яадаг гэхээр бурхныг харахгүй өөрийгөө хараад эхлэхээр нөгөө хийх зүйлүүдэд мэдхээ болж эхэлдэг. 그러면 이제 실패하는 거예요. Тэгээд ирэхлээр зүйлдээ ингээ алдагдал гэх юм уу те ялгагдал гэдэг зүйл рүү ингээ унж эхэлдэг. 그러니까 사람이 많고 적고를 떠나서 하나님만 의지하고 가야만이
우리가 음. 성공할 수 있는 겁니다. Тэгээ бид нэр тийм учраас харин өөрийнхөө хүний бодлоор болох уу болохгүй гэдэг дээр биш бурханд найдаж ижил амжилт гэдэг зүйл ирнэ. 자, 그러니까 하나님을 바라보지 않으면 마음에 두려움이 들어오는 거예요. Тэгээ хүн бурхныг харахгүй болоод эхлэхлээрээ сэтгэлд ингээд одоо айдас үсч эхэлдэг. 그리고 내가 할 수 있다. 또 여러 가지 이렇게 환경이 좋아서 오히려 하나님을 바라보지 않고 내가 하게 되면 그것도 또한 실패하게 됩니다. За бас нөгөө талаараа хэдүүлээ одоо бурхныг харахгүй гар дотроо айх үзсэн за би ингээд тийч гэдэг өөрийнхөө шууд явах юм бол бас л нөгөө мухар зам руу орчдөг. 네, 어찌됐든 이 요나는 이 하나님을 온전히 바라보지 못했던 것 같습니다. Тэгээ ямар ч тач Йонагийн хувьд болохоор яаж юм гэхээр аль нь ч байсан бэ юуны ээлжинд бурхнаа бол хараагүй л байгаа хараагүй байсан. 자, 도망간다고 해서 문제가 해결되지 않죠. Тэгээ зүгтаалаа гэд асуудал бол шийдэгддэггүй. 자, 우리가 도망가면 오히려 더 많은 문제가 발생됩니다. Хүн зүгтаах юм бол илүү их асуудал тундаг. 우리도 마찬가지예요. 우리도 이건 Бид нэр бас 어려워서 난 못하겠다. 난 할 수 없다. 네, 음. 그러면 뭐 편할 것 같지만 그렇지 않습니다. Бид нар ч гэсэнтэй өө хэцүү мэдэхгүй чадахгүй гэд тэгээд одоо үүргээс мултрахлаар надад амар юм шиг санагддаг. Гэхдээ тийм биш байдаг. 자, 요나가 만약 하나님 말씀을 듣고 믿음으로 순종했다면 어떻게 됐을까요? Хэрвээ Йона зүгтаагаагүйгээр Бурхны үгийг сонсоод дуулууртад дагсан бол яах байсан бэл? 우리가 잘 알듯이 요나가 불순종했기 때문에 도망가다가 바다에 빠져 죽을 뻔했죠. Тэгээд та мэдж байгаачлан Йона харин зүгтаасан те дуулуургүй байгаа зүгтааснасаа болоод өөрөө бүр өвхөө алддаг. Далайд таягдаад 자, 우리가 그래서 순종의 믿음으로 나아갈 때 그러면 문제들이 사라집니다. тэгэхээр бид нар харин яадаг гэхээр дуулууртай байдлыг дагаад мөчгөх үед асуудлууд ингээд аяанда цэгцэрдэг. 그러면 이 선교 또 하나님의 일 다 잘 될 수 있습니다. Тэгэхээр тэгснээр бурхны ажил те үйлчлэл маш ингээд одоо үр жимсийг гаргадаг. 자, 그리고 또 요나가 가진 문제점에 또 하나가 있는데 그것은 바로 애국심이었습니다. Мгм. 나라를 За тэгээ бас 사랑하는 마음. 네. нэ Йоныгийн хувьд болохоор бас дахиад нөгөө магадгүй нөгөө хойш суусан байдлуудын нэг нь болохоор одоо эх оронч гэх юм уу тийм бодол байсан юм шиг байна. 이 요나가 이제 선지자의 눈으로 아수르의 그 위험을 어, 예견했습니다. За тэгээд Йона болохоор ч юм ясгэлэр өөрөө яг тэр үйлчлэлийн хувьд те өөрийнхөө эзний зарцын хувьд Ассирийн тэр одоо юг Ассирийн тэр их аюулуудыг юу яжсэн урьдчилаад хүмүүст ингэж ишүүлж ирсэн. 자, 아무래도 그 이스라엘 나라는 작은 나라였기 때문에 아수르로부터 항상 위협을 느꼈겠죠. Тэгээ тухайн үед нөө Ассир чинь айгүй их нөө хүчтэй байсан учраас Израиль шиг юм жижигхэн улсууд бол Ассирийн нөлөөгөөр үргэлж ингэ дарамтлагдчихсэн баг. 그리고 이후에 실제적으로 아수르가 쳐들어왔습니다. Гэтэ тэрний дараа ч гэсэн бас ясгэлэр Ассир зүгээр ингээд айлгаа зогсохгүй боддоор ирсэн тийм одоо түүхүүд бас байгаа. 그러니까 이 니느웨는 요나 입장에서 예, 원수의 나라예요. 적입니다. 적. Мгм. За тэгэнгүүт одоо тэр Ассирийн одоо тэр тэр юг харах юм бол Йонагийн хувьд болохоор чинь Израиль хүний хувьд те одоо Ассир гэдэг нь болохоор чинь нэг талаараа дайснууд байсан байгаа гэсэн үг. 그 요나뿐만 아니고 그렇기 때문에
대부분 이스라엘 백성들은 저 니느웨가 망했으면 좋겠다. 아마도 그런 마음을 다 가졌을 겁니다. Гэтэ зөвхөн Йона биш тухайд Израильчууд юу гэж бодож байсан гэхээр Нинэ ер нь сүйрлээ хэрэг бурхан ингээд бурханы хэлсэнчлэн Нинэ ингээд сүйрнэ гэж хэлсэн бол гэдгийг сонссон бол тэг сүйрээсэй гэж хүсэх байсан баг. 여러분들도 좀 망했으면 하는 그런 나라들 있죠? За тэгвэл одоо биднэрт ч гэсэндээ магадгүй танд ч юм уу те тэр одоо юу гэдгийг тэр улс одоо юу гэдгийг юу хүн муу юм тохиолдсон чинь за болж гэж бодох үст тийм улс ер нь байдгүй. 중국? Хятад 중국이 좀 уу? 망했으면 좋겠죠? Хятадуудын одоо хятадууд эрх мэдлээ алдаад тэ өвчин сулраасаа гэж та хүсдэг үү? 우리 한국 같으면은 저 북한이 좀 망했으면 좋겠습니다. Солонгос хүмүүс үзлээ. За тэр хойд солонгос те өвчин суларч жоохон те сулраасаа гэж ингээд хүсдэг байх хүсэх байх. 예, 그게 어떻게 보면은 이제 미워서가 아니고 Мм. 우리나라를 너무 사랑하니까 이제 그런 마음으로도 볼 수 있겠죠. Тэгээ яагаад тэр энэ бодол нь юунаас гарч ирэх гэхэлэр чинь нэг тийм одоо юу гэдгийг одоо хиттэг ч юм уу хойслоосоо ч юм уу үзэн ядаад байгаатай биш. Харин тэднээс болоод манай улс ингээд тодорхой хэмжээний хэцүү байдалд ороод байгаа болохоор улсаа хайрлсан тэр сэтгэлээс одоо ийм бодол гарах нь байдаг гэсэн үг. 자, 그런데 여러분, 여기서 좀 조심해야 되는 게 나라를 사랑하는 마음과 이 신앙심, 이 믿음이 항상 일치하는 것은 아니에요. Мм. Гэтэ бид нар эндээс мэдэх ёстой зүйл нь юу гэхээр энэ эх оронч үзэл гэдэг тий өөрийнхөө улсыг хайрласан энэ үзэл гэдэг одоо миний үзэл маань одоо миний итгэл үнэмшилтэй үргэлж таарна гэж бас байдаггүй гэндээс харах хэрэгтэй байна. 자, 물론 우리가 이 신앙심, 믿음이 좋으면 자기 나라를 사랑할 수 있습니다. Тэгээ хэрвээ магадгүй хүн тий итгэл маань өсөөд сайн итгэл маань өссөн байх юм бол би өөрийнхөө улсыг ч гэсэн хайрлаад тий. 근데 그것이 하나님보다 더 먼저가 되면 안 되는 것이죠. Мгм. Гэхдээ тэр өөрийнхөө улсыг хайрлаж байгаа тэр хайр маань яах ёстой гэхээр эзэн бурхнаас одоо илүү гарч бас болтгоо. 그러니까 요나가 자기 나라를 사랑하는 건 좋은 거예요. Тэгээ Юунагийн хувьд ч гэсэндээ өөрийнхөө улсыг тий хайрлаж байгаа нь бол уул нь бол сайн зүйл байгаа. 자, 하지만 그럼에도 불구하고 하나님께서 니느웨 그 자기들의 적국 그 나라로 가서 하나님 말씀을 전하라 했을 때는 하나님의 말씀을 따라가야 된다는 것입니다. Тэгээ Юунагийн хувьд болохоор ч нь юу гэсэн гэхээр гэхдээ бурхан яаж байгаа юм? Бурхан за чи хичнээн өөрийнхөө улс хайртай байж болох ч гэсэндээ Юунад яаж хайртай байж болох ч гэсэндээ тий яваад өөрийнхөө тэр дайсан улсад очиод авралыг тунхаглаа гэж хэлж байгаа гэсэн. 자, 하지만 요나는 이 니느웨의 멸망과 파멸을 고대했습니다. Гэтэ Юуна болохоор яасан гэхээр Нинивегийн одоо тэр суурил те мөхлийг харахыг хүсэжсэн баг. 이 요나는 이 사랑으로 행동하는 선지자는 아니었습니다. Тэгээ шууд утгаараа Юуна одоо юу гэдгийг за бурхны хайраар гэдэг ингээ очих тийм одоо стилийн хүн бол биш байгаа. 우리도 가까이에 나를 힘들게 하고 나를 이렇게 괴롭히는 그러한 자들의 설사 있다 하더라도 어, 그 사람 좀 망했으면 좋겠다. 예, 죽었으면 좋겠다. 예, 그런 마음을 예, 갖는 것은 잘못입니다. Бид нар бас яадаг гэхээр яг ингээд нөө улс үндэстнэр нь биш ч гэсэндээ тий нэг тийм хэцүү болгодог, тавгүй болгодог тийм хүмүүс байдаг шүү дээ тий. Тэгээ тийм хүмүүсийг ч гэсэндээ тий өө ингэж яхаар зүгээр бараг байхгүй байгаасаа гэдэг ч юм уу хол явчихсаа ч гэдэг юм өөрөөсөө холдуулчих гээд эсвэл өвүүлчих гээд ийм бодлоод бодоод байх тохиолдол байдаг гэвэл энэ нь зөв бодол биш гэдгийг мэд хэрэгтэй. 자, 하나님의 사랑은 훨씬 크고 위대한 것입니다. Бурхны хайр гэдэг бол хайрцангуй том, хайрцангуй агуу. 하나님은 그 잃었던 죄 많은 백성들을 구원하십니다. Тэгээ бурхан яадаг гэхээр орхигдсон тэр одоо гэмээр дүрсэн ард түмнүүдийг хайж байгаа. 자, 우리 자, 네.
혹시 녹음을 내가 목사님, 그 난주님 여기에다가 세 분이 계시는 거 아시나요? 누구 있어요? 난주님, 난주, 이 남실마치, 난주 득주가 өөр нөгөө 탐정쇼 юм. 자, 출석 체크 다시 한번 확인해 볼게요. 출석. 네, 저기다 자, 그세 분이 네. 계시거든요. Нас харагдаач. 자, 누구? Сайн байна. 남질마, 예. 남질만, Гүй юм 음, байна. 예. Нэг нь 뭉우쌤, Монголоо. 뭉우쌤은 없죠? 또 누구, 무사님하고 인사님 예? 같이 앉아 계시고, Байна байна. 무사님하고 인사님 같이, 거기 계시는구나. 예, 뭉우쌤. 네. 자, 또 아까 누구 또 있죠? 나란개를? 그리고 무슨 난지드라는 그 이름에다가 거기 예, 세 분이 앉아 계시고, 예, 또 누구 있어요, 아까? 난지드, 남질마, 팜자오. 아, 팜잡. 오케이, 팜잡. 네. 자, 오케이, 체크했습니다. 이걸 막 흔들리는 손으로. 자, 열방에 대해서 우리 보겠습니다. 열방, 이방 나라. Дараа нь хэдүүлээ одоо харь үндэстнүүд тий гэж талаар сурцгаа. Харь үндэстнүүд гэхлээр тэр талаар ойлголт авъя. 요나서를 보면은 이 하나님의 백성이 유대인들은 좀 이렇게 나쁜 관점으로 비춰지고요. 반면에 이방인들은 좀 좋은 이렇게 관점으로 이렇게 보여집니다. Хэдүүлээ Йона номыг харах юм бол энэ дээр одоо Бурхны ард түмэн болсон юудэ хүмүүсийн тэ жоохон сул тал гэх юм уу сул талыг гаргаад эсрэгээр нь харь үндэстнүүдэд жоохон юм одоо эерэг талаас нь харуулж өгсөн ийм ном гэж харж болохоор байна. 첫 번째 예를 들면 그 요나가 이제 도망갈 때 탔던 그 배 있죠. 거기에 탔던 그 이교도 그 선원들을 볼 수 있습니다. Нэгдүгürt нь жишээлх юм бол яагаад гэж хэлэхээр нэгдүгürt нь хэдүүлээ нөгөө юунаг зүхтаахад Таршиш руу явах үед нэг онгоцон суусан шүү дээ усан онгоцон. Тэгээ тэр усан онгоцон сууж байгаа усан онгоцон дээр байсан хүмүүсийг хэдлээ харж болно. 그들은 이제 배를 타고 다니는 사람들이라 이제 아무래도 그런 일을 잘하는 자들이죠. 배에 관련된 일들을. Мгм. Өөрөөр хэлбэл тэр завьдан дээр сууж байсан хүмүүс чинь өөрийнхөө үүргүүдийг буюу завьтай холбоотой ажлуудаа сайн хийсэн хүмүүс бах тэ хийдэг. 예, 그리고 그때 이제 마침 큰 이 폭풍을 만나게 됐었는데, 그때에도 자기들이 할 수 있는 모든 일을 다 했습니다. Тэгээ тухайн үед ярьсан гэхээр нөгөө а тэд нар чинь одоо их шуурганд өртөж байгаа шүү дээ тийм ээ. Их шуурганд өртөж байгаа үедээ мэдээж хэрэг чадварлаг хүмүүс л өөрсдийнхөө хийх боломжит бүх зүйлийг хийсэн баг. 자, 반면에 요나는 잠을 자고 있었어요. Тэгсэн чинь тэд нар амьд байхад л бүх зүйлийг хийжсэн чинь Юуна эсрэгээр нь тэнцээ унтчихсэн гэж. 아니, 어떻게 막 지금 막 파도가 치고 배가 뒤집어지고 막 그러는 가운데에서 어떻게 잠이 들 수 있었을까요? Гэтэ одоо хэдүүлээ бодож үзэх юм бол тэнцээ чинь бүх хүн одоо бүгдээрээ л аврагдчих гээд эрийг тэрийхэр үдчих яхад нэг хүн Йона гэдэг нөхөр яахаар унтчих тийм ээ тий. 여러분들도 가령 이제 어떤 뭔가 이렇게 생각한다든지 신경이 쓰이면 잠을 잘 못 자죠, 그죠? Хүн яадаг л ингээд нөгөө санаа амар биш те эсвэл нөгөө сэтгэл зовёртой ч юм ийм байх юм бол ер нь нэг тийм одоо айцтай жахал унтаж чаддгүй шүү дээ. 지금 요나는 하나님의 말씀을 순종하지 않고 지금 도망가는 중입니다. Тэгээ Йонагийн хувьд болохоор ялээ Бурхны үгнээс зутаагаад явж байгаа нөхөр байгаа. Дуулууртай байхгүйгээр. 그리고 지금 밖에는 막 이 폭풍이 치고 그런 가운데에서도 요나는 이렇게 아주 편안하게 깊이 잠들어 있었다는 것입니다. Гэтэ тэр тэгж байгаа юм чинь би Бурхнаас Бурхны үг надад яахаар баярсан. За би зутаагаа явж энэ да гэж бодвол бол ядаж санаа амар биш баймар. Гэтэ Йона эсрэгээр нь бүр тэгсэн ч гэсэн унтчихсэн.
이런 부분이 요나가 좀 문제가 있는 거죠. Гэтэ ингээ харах юм бол юунаг харахад жоохон тийм асуудалтай харагдаж байгаа юм. 자, 반면에 그 선원들은 여호와를 알지 못합니다. 하나님을 알지 못하는 자들이지만 각자 자기들의 신들을 찾아서 열심히 이 기도를 드리는 것입니다. За тэгээ бас дахиад нэг үйл явдал болсон нь одоо тэр завин дээр байгаа хүмүүс бүгдээрээ бүтээгч бурхныг мэдэх мэдэхгүй ч байсан гэсэн өөрсдийнхөө бурхад руу хандаад бүр ингээ хичээн хүлэн залбирцгаасан байна. 그러니까 이게 비교가 되죠. 그죠? Тэгээ 요나가 нийтлээс 요나는 хэсэл 예. болж байна тий. Харин манай Баатар болохоор цайхан ундаж. 자, 두 번째는 이 니느웨 백성들 이들이 이 하나님의 진노의 대상이 아니라 사랑의 대상으로 나타나 있다는 겁니다. 요나서에. За тэгээ дахиад хоёрдугаар зүйл дээрээс хэтлээ харах юм бол Ниневе болон Бурхны ард түмнийг ингээ харьцуулж байгаа тийм. Ниневегийн ард түмэн болохоор энэ Иона номон дээр ажиглалэр чинь Бурхны шийтгэлийн авж байгаа дүр биш харин Бурхны хайрыг бүлэгт өртөж байгаа юм дүрээр гарч байгаа. 자, 사실 니느웨는 누가 봐도 하나님의 진노를 받아 마땅한 나라들입니다. 나라입니다. Яг үүндээ бол Ниневе бол тэгээд хийн ч харсан энэ угаасаа Бурхнаас шийтгэл авах доо гэсэн гэж харахаац тийм одоо хот байгаа. 하지만 요나서에는 니느웨가 뭐 타락했고 부패했고 이런 말씀은 없고 그들이 회개했다. 하나님 앞에 돌아왔다. 이런 말씀이 강조되어 있습니다. Тэ яг Йона номон дээр болохоор Ниневегийн одоо тэр талууд нь биш те эсрэгээр нь Бурхны үгийг сонсоод бүгд гэмшсэн эзэн Бурхан руу эргэсэн ийм агуулгад орж ирж 예. 자, 그다음 이 종교와 문화에 대해서 좀 살펴보겠습니다. 종교와 문화. байна. Хэдүүлээ одоо дараад нь юу үзэж байгаа гэхээр чинь юуны одоо шашин болон соёлын талаар харах чинь Йона номон дээр гарч байгаа тэр шашин соёлын агуулга. 자, 이 선교는 한 백성의 문화와 종교적 상황에서 이루어집니다. За одоо энэ үйлчлэл болохоор чинь тэ энэ ном дээр гарч байгаа агуулгуудыг харах юм бол нэгэн үндэстний соёл болон одоо тэр үндэстний юуны итгэл бишрлийнх нь нөхцөл байдлын талаар ингээд гарч байгаа. 그러니까 이 선교는 이 비성경적인 신앙, 그러니까 이제 우상이죠, 우상 숭배하는 음. 그런 모습과 또 문화에 대해서 우리가 잘 고려해야 됩니다. Бид нар ч гэсэндээ үйлчлэлийг хийхдээ яадаг гэхээр тухайн нөгөө хүмүүсийн үйлчлэхээр очихдоо ч юм уу тухайн хүмүүсийн соёл болон тэр хүмүүсийн одоо итгэл бишрэл гэдэг зүйлүүдийн талаар бас бодож үзэх хэрэгтэй. 자, 그러니까 이 종교와 문화가 서로 이렇게 충돌할 수 있다는 거예요. 어긋날 수 있다는 겁니다. 예. Өөрөөр хэлэх юм бол ингэж болдог гэсэн. Соёл тухайн одоо хүмүүсийн соёл нь тэр нөгөө нэг шашнтайгаа зөрчилдөх тохиолдол бас байдаг. 그러니까 이제 이 선교가 그 이방 그 종교와 문화에 이제 충돌한다는 거예요. 서로 충돌할 수 있다는 겁니다. Мгм. Өөрөөр хэлэх юм бол бид нар ингээ үйлчлэхэд очдог тий бид нар болохоор юу гэдэг одоо нөгөө юу итгэлийг заах гээд очиход нөгөө хүмүүсийн соёл нь бас өөр тий тэгэнгүүт тэрнээс нь тис өөр эсрэг юм заах болох тохиолдол бас байдаг гэсэн. 이 니느웨는 그러니까 괜히 큰 나라가 아닙니다. 문화적으로 굉장히 번성했고 하지만 또 부패되어 있었습니다. Мгм. За тэгвэл энэ Ниневегийн хувьд болохоор чинь соёл нь өөр тий. За тэгээ бас ингээ итгэл биш харьцангуй бүр ингээд илүү нөгөө хөгжингүй ийм газар байгаа. 그래서 본문에서도 아까 요나 1장 2절에 이 니느웨를 큰 성읍이라 이렇게 부른 것입니다.
Аа. Тэгээ бас энэ газар болохоор авилга одоо хээл ахвал гэдэг зүйл өмнө хөгжсөн тийм газар байсан. Эвдэрсэн одоо завхарсан гэж хүмүүс л харж байсан. Тэгээд м, 이 규모적으로도 땅 자체도 이 니누에는 굉장히 거대했습니다. тэгээд газар нутгийн хувьд ч гэсэндээ одоо маш тийм том газар нутгтай. 그리고 그 고대 문명도 이 차지하고 있었습니다. Аа. Өөрөөр хэлэх юм бол тэгэн гутаа бас яасан гэхээр эртний одоо гэдгийг тийм соёл иргэншил тий тэнд бүр ингээд утгаараа хөгжсөн газар байсан. 따라서 이 니누에는 아시리아의 수도였고 문화의 중심지였습니다. Oo. Тэгээ энэ Ниневе чинь Ассирийн нэгэн хот байсан юм биш үү? Ассирийн нэгэн нийслэл хотуудын нэг нь тэгээд нөгөө утгаар болохоор чинь одоо соёлын төв газар байсан гэсэн үг. 자, Соёл иргэншлийг 예, 우리가 이 선교를 하려 할 때 그 나라의 문명과 문화의 가치를 우리가 알아가는 게 굉장히 중요합니다. 중요한 일입니다. нэ. Бид нэр одоо юу гэдгийг эзний үгийг аваад ч юм уу те эзнээс үүрэг аваад та магадгүй аль нэг газар илгээгдэй гэж бодоход тухайн хүн байна уу тэр одоо үндэстэн байна уу гэр бүл байна уу хамаагүй те тэр одоо таны очиж байгаа уулзах чад ирэх нэгэн хүний тэр хүний өөрийн гэсэн үн цэн соёл те бас тэр одоо иргэншил гэдэг зүйлийг нь бид нар маш ингэ бодож хүндлэх хэрэгтэй. 자, 하나님은 이 문화와 이렇게 충돌하지 않습니다. 어긋나지 않아요. Бурхан бидний бурхан 문화를 싫어하지 않아요. 예. Ээ, бидний бурхан одоо хүн төрлөختний те хэний ч байсан гэсэн соёлыг нь юу гэдгийг үл тоодог бурхан бол биш байгаа. 자, 문제는 그 문화가 타락하고 부패하는 것이 문제입니다. 그것을 싫어하십니다, 하나님은. Харин тэр соёл гэдэг зүйл нэг өөр. Тэр соёлоосоо хитрээд одоо тэг юу гэдгийг бурхан мэт болгох нь бас нэг арай нэг өөр зүйл байгаа. Тэгж бурхан мэт болгоод ирэхлээр тэрийг завхрал гэж үзээд байгаа болохоос биш. Соёлыг бурхан буруутгадаггүй. 자, 그러니까 여러분, 이게 문명이 이렇게 발전되고, 이렇게 편리하고, 그게 여러분 나쁜 게 아니에요. Тэгээ ер нь бол ийм маш тийм хөгжингүү те одоо өсөж дэвжиж байгаа ийм зүйлсүүд нь бол муу зүйл биш байгаа. 예, 그게 문제가 아니고, 문제는, 예, 인간이 타락하고 부패하는, 예, 그것이 하나님이 기뻐하지 않는 것입니다. Эсвэргээр нь харин хүн те одоо юу гэдгийг буруу зүйлсүүдгээ хэлбигээд авлаач гэх юм уу те хэл ахуулч гэх юм уу гэх мэтчлэн эсвэл одоо завхраад ирчээ тэр бүл зүйл дээр л бурхан дургуулдаг болохоос соёлд бол дургуулдаг. 예, 그런데 문제는 이렇게 문화가 발전하면 할수록 사람들이 거기 많이 모이다 보니까 또 그 가운데에서 쉽게 타락하고 부패할 수 있게 되는 게 참 안타까운 것이죠. Мгм. Тэгээ харин яадаг гэхээр яг тэр нөгөө соёл гэдэг зүйл хөгжөөд ирэхлээр хүмүүс их цугулж эхэлдэг. За тэгээ хүмүүс их цуглаад ирэхлээр тэн донд одоо үл ойлголцол юм уу, завхрал юм уу тийм зүйлсүүд үүсч эхэлдэг. 그러면 문화가 발달하지 않고 옛날처럼 원시 시대처럼 그렇게 사는 것이 그럼 하나님 기뻐하시는 것이냐? 그렇지 않습니다. 그렇지는 않습니다. Тэгээ тэгвэл хэдүүлээ те за тэгвэл завхруулахгүй байхын тулд соёлыг хөгжүүлэхгүй хэдлээ нөгөө муу зөвхөн сайхан онгон зэрлэгээрээ те ингээд байгаад ээ гэж юу гэвэл бурхан бас тэрийг хүсэхгүй шүү дээ те тэгэр гэж бас одоо тийм бол биш бас. 물론 이제 두 문화의 장점과 단점이 있습니다. Аль алинд нь сул болон давуу талууд байна гэсэн үг нь. 하지만 중요한 것은 어떤 문화, 어떤 상황에 있든지 우리가 하나님을 잘 섬기려 한다면 그것을 하나님이 기뻐하십니다. Гэтэ харин бид нар одоо ямар ч нөхцөл байдалд ямар ч соёл иргэншилд хаанч ирсэн гэсэн эзэн бурхныгаа үндэлж үйлчлэнэ гэдэг нь одоо эзний хүсдэг зүйл. 아수르에도 많은 우상들이 있었겠죠. 종교가 있었을 겁니다. Тэг магадгүй Ассирт тий стэж их төрөл бүрийн юурууд нь байсан байх. Юу лээ?
соёл тэгээ бас нэг шүтэндүүд бас байсан баг. 어, 나름대로 거기 안에 이 어떤 진리가 있다 이렇게 믿고 사람들이 따르는 것이겠죠. Тэгээ яг хөө шүтэн гэдэг чи юу гэж хэлэхээр өөдөөс харж байгаа тэр нэг одоо тэр нэг янз бүрийн арцгар юмд ч юм уу те янз бүрийн тэр шүтэнд нь энэ дотор л үнэн байгаа гэж итгээд тэрнээс ингээд ухаад байгаатай мөргөд байгаатай адилхан шүү дээ те тэрийг шүтэн гэдэг. 그리고 이 종교들 간에 좀 비슷한 그런 요소들이 좀 있습니다. Та нар хэдүүлэн харах юм бол хүмүүсийн тэр шашин гэж боддог тэдгээр зүйлүүдэд нэг талаараа жоохон ижлэхэн талын зүйлүүд байдаг. 자, 그렇다 해도 성경은 다른 신앙을 성경적이라고 그렇게 말하지 않습니다. Гэхдээ тэглээгээд төстэй зүйлүүд одоо бидний итгэл үнэмшилтэй ч гэсэн тодорхой хэмжээнд төстэй зүйлүүд байдаг ч гэсэндээ тэглээгээд бурхан юу яадаг гэхээр Библиэд тэрийг одоо юу гэдгийг итгэл гэж үздэггүй байгаа тийм. 그래서 어떤 신학자들은 어떤 종교든 내가 열심히만 하면 구원받을 수 있다. 이렇게 주장합니다. Тэгээ хүмүүс юу гэдэг гэхээр зарим хүмүүс хэлдэг шүү дээ. Өө ямар ч одоо шашин байсан ижлэхэндээ бид нар бүгдээрээ л одоо авралыг авна гэж ингээд итгэдэг хүмүүс байна. 하지만 성경은 정확하게 구원은 오직 예수님께 예수님을 믿어야만 되는 것이죠. Тэгэнгүүт бурхан одоо хэн Библи харин юу гэсгэлээ Библиэр зөвхөн юу байгаа шүү. Тэ аврал гэдэг зүйл зөвхөн Есүст байдгаа гэж хэлсэн. 그러니까 내가 열심히 어떤 종교의 행위를 한다 해도 예수님이 아니고서야 구원을 받을 수 없다는 것입니다. Өөрөөр хэлэх юм бол бид нэр тэ янз бүрийн одоо хүмүүс ингээд нөгөө ястаж ихнэ тухай цаортол мөргөөл хөлөө шалбартал ингээд мөлхөөд ч юм уу хичээн бүлэн бүгд л ингээд авралыг авахын тулд хичээгээд явж байгаа. Гэтэл Библиэр үсгэлээр тэнд биш аврагдах боломжтой нэр Тэнгэрийн дор ганцхан өгөгдсөн гэж хэлсэн ба. Тэр бол Есүс гэсэн. 자, 그래서 요나가 해야 할 일은 뭐냐? 분명한 하나님의 말씀을 선포하는 것입니다. За тэгвэл Йонагийн хийх ёстой зүйл юу байсан гэсэн чинь эзэн хэлсэнтэй очиод чи Бурхны үгийг дамжуулаа гэсэн. 자, 종교는 이 문화의 한 모습입니다. За нэг талаараа бол одоо соёл шашин шүтлэг гэдэг зүйл чинь соёлын нэг хэсэг гэж хэдүүлээ явж болно. 이 문화는 이 복음화에 있어서 중요한 역할을 담당합니다. За тэгэнгუутаа энэ соёл гэдэг зүйл чинь өөрөө сайн мэдээний одоо үйлсэд маш чухал хэрэг одоо үүрэг гүйцэтгэдэг. 자, 그러나 이 인간 문화는 창조주 아니면 악마의 모습을 반영합니다. 둘 중에 하나예요. 창조주, 하나님을 나타내느냐 아니면 이 악마의 모습을 나타내느냐. Мгм. Гэхдээ харах юм бол хүний энэ соёлоодыг хэдүүлээ харах юм бол яадаг гэхээр хоёр л ангилдаг. Олон төрлийн соёл байгаа гэсэн чинь ердөө хоёрхан ангилдаг. Нэг нь болохоор бүтээгч эзэн рүү хандсан эзэн дотроо эзнийг хүндэлсэн одоо ийм соёл ийм зөвлөр чиглэсэн соёл вэ нүү? Эсвэл түүний эсрэг муу нэгнийг хүндэлсэн соёл вэ нүү гэдэг хоёр зүйл хуваагддаг. 자, 그러니까 이스라엘 백성들의 문화는 이제 하나님을 잘 나타내 보여줬겠죠. Израильчуудын одоо соёл нь яаж байсан бэлээ? Эзэн бурхныг те маш сайн илэрхийлж ирсэн ийм соёл байсан баг. 왜냐면 그들의 율법, 그 말씀을 통해서 하나님을 섬기고 또 그렇게 살아가기 때문입니다. Өөрөөр хэлэх юм бол тэд нар өөрсдийнхөө нэг хууль дотроо те бурхныг хүнд үйлчлдэг, бурхныг одоо хайрладаг ийм байсан учраас тэдний соёл нь тэгээ эзэн бурхан руу чиглэсэн байсан баг. 하지만 니느웨는 정반대죠. Гэтэ Ниневегийн хувьд болохоор чинь эсрэгээр өөр байгаа даа тий. 아주 악한 그러한 나라로서 큰 성읍이었습니다. Өөрөөр хэлэх юм бол Ниневе болохоор чинь маш тийм одоо нөгөө юу вэ? Юутэй юуко зүйл ихтэй тий хүмүүс хүн болгон сүрээсээ зүсдэг хэмжээний тийм хот байсан гэж. 그래서 이 니느웨의 문화는 타락한 인간의 모습을 그대로 보여줍니다. Тэгээ тэр утгаараа харах юм бол Ниневегийн одоо энэ соёл иргэншил нь болохоор чинь аль хэдийн эзний өмнө тэгээ одоо гэдгийг бидний хэлэхээр бол нэг энэ бүтэхгүй гэж хэлэхөөс хүний төр төрхийг яг эндээс л харж олно гэсэн үг.
자, 그래서 역사적으로도 볼 때 이렇게 큰 이 성읍들이 대부분 그렇게 타락한 그러한 모습들을 이렇게 참 잘 보여줍니다. Тэгээ түүхээр харах юм бол Библиэс ч гэсэн харахад ч гэсэн тийм ямар нэгэн байдлаараа тийм гажсан эзний өмнө зүв биш байгаа тийм одоо нөгөө жишээнүүд Библиэлд зөндөө олон байгаа. 자, 그러니까 하나님 없이 인간이 스스로 세상에서 잘 살아보려 하지만 결국에는 이 타락, 부패하고 만다는 것입니다. Хүн ер нь яадаг гэхээр бурхангүйгээр өөрөө тий өөрийнхөөрөө сайхан дураараа амьдрахыг хүсдэг. Гэхдээ эцэг нүдэн тэгж хүсэх хүсэл нь яваа яваандаа одоо тий өөрийг нь буруудах зам руу л оруулаад байгаа. 그래서 결국 하나님의 심판 아래에 놓여집니다. Тэгээ сүүлд нь яадаг гэхээр бурхны одоо шид хэллийн байдал руу ингээ орж эхэлдэг гэсэн. 그 창세기 11장 보면 이제 바벨탑 사건이 있죠. Тэгээ Бабелийн талаар хэлсэн мэдэн тий Бабелийн замхаг болохоор чинь юутай Эхлэл 11 дэх бүлэг дээр гардаг тий. 인간은 끊임없이 하나님 없이 자신들이 스스로 높아지려고 이 바벨탑을 쌓는 것입니다. Хүмүүсээс болохоор өөрсдөө тий юу бурхангүйгээр бурхан байхгүй өөрсдөө бурхан болохын тулд Бабел замхаг ингээ дээш нь босгодог тий. 그렇게 높아지면 높아질수록 어떻게 되겠어요? 그 Тэгээ бүр 무너지게 өндөрсөөр хагаад 되면 явсан. 더 큰 이렇게 마지막 있을 뿐이죠. 심판이 있을 Тэгээ 뿐입니다. сүүлд нь эцэст нь өөрсдөө тэгээд одоо шүүрдэг тий тардаг тий. 그래서 하나님은 요나를 통해서 그 니느웨의 그 마지막에 대해서 하나님의 심판에 대해서 외치라고 그렇게 보내신 것입니다. Тэгээ бурхан харин Йона номд дээр яслаар тийм учраас хүнийг аврахын тулд бурхан яаж хэлэхээр тэднийг явуулж байгаа. Тэгэхээр хин рүү а Ниневе рүү Йонаг явуулсан гэсэн. 자, 하나님의 심판은 니느웨뿐만 아니고 지금도 마찬가지입니다. Тэгээ бурханы одоо шийтгэл нь те зөвхөн Ниневе дээр ингээ харахгүй хэдлээ анхааруулгыг одоо ч гэсэн явуулж байгаа хүмүүсүүд рүү. 지금도 하나님의 종들을 통해서 하나님이 요나에게 명하신 것처럼 오늘 우리들에게도 그렇게 가서 전하라고 명령하시는 것입니다. Тэгээ бурхан тухайн үед Йонад тэ очиод Ниневе гэхэд ингээ ташгараарай гэдэг шиг биднэрт ч гэсэндээ одоо ч гэсэн хүмүүсүүд рүү очиод ингэж хэлээд ташгараарай гэдгийг ингээ хэлж өгдөг. 자, 그리고 그다음 이제 회개에 대한 부분에 대해서 보겠습니다. 회개. Хэдүүлээ дараад нь гэмшлийн талаараас харъя. 이 요나서가 참 특별한 것은 뭐냐면 이 니느웨 백성들이 그러니까 집단적으로 이렇게 어, 회개했다 볼 수 있겠는데 그 순간 이러한 이 특별한 예입니다. 하나님 앞에 이렇게 돌아온 이 특별한 예입니다. Мгм. За Юнан номыг харах юм бол энэ дэр нэг нийт даяараа тий ингээ гимшиж байгаа ийм онцгой нэг ийм үйлдэл бас үйл явдал гарч байгаа. Ниневег гэх нь тий бүр нийт ташраараа гимшиж болохоор гардаг. 자, 요나서 4장 5절에서 8절까지 한번 읽어주세요. Нэ. Нийтлээ Юнан номны 4-р бүлгийн 5-аас 8-р эшлэлийг харах юм бол яг илгэг юм сони. 네, 요나서 4장 5절에서 Мгм. 8절. За би 5-аас 8-ыг уншиж өгье. Энэ дэр ингэсэн. Тэгээд Йона хотоос гаран хотын зүүнтэд очиж буудаллаа. Хотод тохиолдох зүйлийг хартлаа. Тэнд байхаар өөртөө сүүдрөвч барьж сүүдэрт нь суув. Тэгтэл эзэн бурхан Эрэндийн бут зэхэж айтахгүй байдлаас нь Йонаг хамгаалахаар толгой дээгүүр нь сүүдэрлүүлэн ургуулжээ. Йона Эрэндийн бутнаас болж хөөрөн баярлав. Харин дараа өдөр нь үүр цайхад бурхан хорхой зэхэж Эрэндийн бутыг нэрвсэнд тэр нь хатжээ. Нар мандах үед бурхан дорны халуун салхис зэгсэн бөгөөд Йонагийн толгой наранд цохиулан тэрээр унан тусан бүххийг хүсэмжлэн амьд явснаас өгсөн минь дээр гэв. Амен. 아멘. 자, 요나가 하나님께서 니느웨를 과연 심판하실까 이렇게 지켜본 거죠.
Тэгээ Юунагийн бодлохоор ингэж суусна нь бурхан угаасаа Ниневег шийтгэх баха тэрийг харъя гэж одоо сууж байгаа тийм. 자, 요나서 3장에 보면은 요나가 이제 앞에서 도망갔었지만 다시 돌아와서 이제 하나님 말씀대로 니느웨 가서 하나님의 말씀을 전합니다. За тэгээ Юунаг номны 5 3 дугаар бүлгийг харах юм бол эхлээд Юун цутаас мэлж одоо буцаж ирээд Ниневед эзнийг дамжуулсан талаар гарч байгаа. 그래서 40일이 지나면 니느웨가 무너지리라 이렇게 선포한 거죠. Тэгээ үслээд тэн дээр 40 хоногийн дараа Ниневе хөмрөгдөх болно гэж ингээд тунхагласан. 자, 그 말씀을 듣고 니느웨 백성들이 하나님을 믿고 회개합니다. Тэгээд харин Юунагийн ингэж тунхагласан үгнийг сонсоод Ниневегийн бурхан битгээд гимсэн. 자, 요나 3장 5절에서 그 말씀들이 잘 기록이 되어 있습니다. За хэдлээ харах юм бол Юуна номны 3 дугаар бүлгийн 5-аас ахуулаад тэдний одоо үйлчлэлд гарч ирж байгаа. 그런데 이들이 회개하니까 10절에 보면 10절 한번 읽어주세요. 요나 3장 10절. Нэ. За тэгээд тэд нар ингэ дэмжсэн чинь Юунаас 3 Юуна 3-ын 10 дээр ингэж байгаа. Муу замаа орхисон үйлсийг нь бурхан үзээд тэдэн дээр буулгана гэж тунхагласан гай гамшигын талаарх бодлоо зөөлрүүлээд суурил буулгаагүй билээ гэсэн. Амен. 아멘. 자, 그렇게 타락하고 부패한 니느웨 백성들이 이 요나의 말씀 한마디 듣고 이렇게 하나님 앞에 회개한 것입니다. Энэ дээр харах юм бол тэгтлээ нөгөө нэг одоо хүн болгонд чичлүүлэх хэмжээнд тийм байсан Ниневе хот Юунагийн үгийг сонсоод эзэн рүү эргэсэн гэж. 그리고 놀라운 것은 하나님이 용서해 주세요. Тэгээ бас гайхалтай нь бурхан яасан гэд тэднийг уучлж зөөлгсөн гэсэн тийм. 사실은 요나가 이제 하나님이 그렇게 하실 걸 모르는 건 아니었지만 그래도 니느웨는 망했으면 좋겠다. 아마 그런 마음이 있었을 겁니다. Тэгээ магадгүй Юна болохоор тий бурхан юу гээ бурхан өөрөө ингэдэ мэдээд харийнхаа дагуу хийх байхаа гэж бодож ирсэн л ахaltaа. Гэхдээ тэглээ ч гэсэндээ Ниневе хотыг нь өө бараг сүрчээсэ гэж бодож ирсэн байж магадгүй. 자, 여기서 우리가 중요한 부분은 뭐냐면 이 니느웨도 용서를 받았다는 거예요. 니느웨도. Гэхдээ эндээс бид нэр харах чухал зүйл нь юу гэхээр Ниневе ч гэсэндээ уучлалыг авсан гэдгийг хэлсэн харж байна. 자, 하지만 여기서 분명히 우리가 알아야 될 것은 하나님이 그들을 구원할 계획이 있었다라는 것이에요. Гэтэ эндээс хэвдэлээ харах хэрэгтэй хамгийн чухал зүйл нь гэхээр бурхан анхнаасаа Ниневег аврах төлөвлөгөөтэй байсан гэдгийг харж байна. 자, 그러니까 하나님이 이 니느웨도 사랑하셔서 그 가기 싫은 그 요나를 억지로 그렇게 가게 한 것입니다. Тэгээ бурхан Ниневег ч гэсэндээ хайрлаж ирсэн учраас яс гэхээр юу явахгүй зогтчихсэн тэр Йона ч гэсэндээ хүчээр тийш нь явуулж байгаа тийм. 그리고 그 악한 백성들이 그 요나의 뭐 1시간 설교도 아니죠. 그냥 한마디 한 겁니다. 너희들 이제 망할 거다. 그 말 한 말씀 듣고 회개한 겁니다. Тэгээ бурхан тэгээ Йона ингээ очиж байгаа тийм. Очоод ямар ч гэсэн дамжуулсан. Гэтэ дамжуулахдаа Йона магадгүй нэг цагч тэнд номлог байх гэнэ. Ганцхан л үг хэлж байгаа тийм. Ганцхан өгүүлбэр 40-ны дараа Ниневс хөмөрнөө л гэсэн. Тэгээ энэс энийг гэтэл яасан гэхээр Ниневе ард түмэн бүгд хүлээж аваад гимшиж байгаа. 여러분 이상하지 않으세요? Танд ингээ сонин санагдахгүй юу? 어떻게 그 한 말씀 듣고 회개할 수 있었을까요? Нэг тийм одоо хүн болгон айгсан ийм юу ганцхан үг сонсоод тий ганцхан өгүүлбэр сонсоод ингээ яагаад бүгдээр гэмсэн бол 그 니느웨 사람들이 원래 마음이 그렇게 뭐 착하거나 어떤 신앙심이 있어서 그랬을까요? тэр Ниневе хүмүүс тийм одоо цайлган тий эсвэл нөгөө бурхныг ирсэн тийм сэтгэлтэй байсан юм болов. 근데 정작 믿음이 있는 요나는 마음이 이,
그렇게 하나님의 뜻을 잘 깨닫지 못한 가운데 있었는데 어떻게 니느웨 사람들은 하나님의 사랑을 하나님 앞에 이렇게 엎드릴 수 있었을까요? Тэгээ эсрэгээр нь тэгээ Бурхны ард түмэн гэж одоо яригдчихсэн тэр Юна ч гэсэндээ тэгээ эзний өмнө тийм одоо хөшөө хөрзөө гаргаж байгаа байтал Бурхны талаар магадгүй мэдэхгүй байсан тийм ард түмэн хэрхэн нэг өгүүлбэр сонсоод бөгөөд юм шиг бол 분명한 것은 어느 누구도 모든 인간은 다 죄인이다라는 것입니다. яг бидний гол мэд хамгийн чухал мэдэх заяа зүйл нь юу вэ? Бүхэн гэмтэй гэдэг зүйл байна. 그 말은 뭐냐면 그 죄 때문에 하나님과 단절이 돼 있다는 거예요. Өөрөөр хэлэх юм бол тэр мэдлэлээр тэр одоо а, бүхэн гэмтэй гэдэг үг нь болохоор бүхэн Бурханаас зайтай болсон гэсэн үг. 그래서 어느 인간도 스스로 하나님 앞에 나아갈 수 없어요. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол тийм учраас ямар хичнээн ямар хүн байлаач өөрөө тийм бие дагаад Бурхан руу очиж чадахгүй. 그러니까 여기서 오늘 말씀 가운데서 중요한 것은 하나님의 은혜가 아니면 하나님의 사랑이 아니면 그 어느 누구도 하나님 앞에 나올 수 없다는 것입니다. Тэгэхээр бид нар эндээс мэдүүлэхээр Бурханы хайр биш л бол тийм Бурхан бид нарыг тэг өрөвдөж биднэр лөө хин нэг илгээдэг ч юм уу тэгэхгүй л бол хэн ч одоо эзэн рүү нэг дураараа өөрийнхөө хүслээр ирч чадахгүй. 그러니까 니느웨 그 악한 니느웨 백성들이 하나님 말씀 한마디 듣고 하나님을 믿고 회개했던 것은 전적으로 하나님의 은혜였다는 것입니다. Тэр одоо юу гэдгийг одоо хүн болгоны те одоо нөгөө хүн болгоны сүрээсэй гэж бодож ирсэн тэр хот гэж бодглохлоор одоо ихнээн олон хүмүүсийн улмаас одоо тий юу гэдгийг гуниг хараасалыг шингээс от байсан бол гэтээ тэр хот ганцхан өгүүлбэр сонсоод гимшнэ гэдэг зүйл дээр үнэхээр эзний нэгүүлсэл эзний ивэл бас учраас тэд нар тэгсэн байж таараа. 자, 하나님은 이 타락한 사람들에게도 구속의 기회를 주십니다. Тэгээ бурхан ялангуяа ийм хүн харахад бүр нэг тийм сүрцэн юм шиг тий завхарсан юм шиг ийм хүмүүст ч гэсэндээ ийм хүмүүст яадаг гэхээр авралын тэр аврагдах боломжийг өгдөг. 그러니까 요나는 그게 이제 마음에 안 들었던 거죠. Гэтэ Йонагийн бодлохоор тэр нь таалагдаагүй тий. Эднэр 그러니까 문제는 어디 аврагдаад. 있어요? 요나가 자신도 하나님의 은혜로 인해서 하나님의 자녀가 된 것인데 마치 자기는 자기 스스로 하나님 앞에 나오게 된 것이고 저 악한 자들은 그렇지 않으니 망해야 된다 이렇게 생각했던 것이죠. Тэгээ Йонагийн хувьд болохоор юу гэж бодож илээ чинь би зэрэг бол яах вэ? Угаасаа аврагдчих болно. Угаасаа би чинь юудэ хүн. Тэгээ би өөрөө угаасаа бурхны дуудсан учраас аврагдах боломжтой. Тэгж яхад очиж өчигдөр зөндөө олон хүмүүс байж ас чинь ягаад заавал одоо энэ Ниневехнийг аврах гэж бодсон баг. 네, 우리가 그래서 이 구원의 어떤 대상에 대해서 차별을 하면 안 됩니다. Бид нар болохоор ийм юу гэдгийг а бурхны бүтээлүүдийг ялгуурл ингээд өөрсдөө ч мэдгүй ялгуурлах тохиолдол байгаад. 나는 뭐 어떤 사람은 어떤 나라는 뭐 잘 믿을 수 있고 뭐 어디는 잘 믿을 수 없고 물론 약간의 그런 상황은 있겠지만 그렇지 않습니다. Тэгээ бидний хөтөлбөрөөр энэ яг итгэж болох баха бурхны төрхтэй тэгж энэ ер нь бол харахаас хачин эвгүй над чи ер нь ямар ч юм блэ гэдэг чинь бид нар ингэж ялгуурлах гэдэг. Улсаар нь ч гэсэн бас тийх гэдэг. 자, 그러니까 사람으로 되는 일이 아니고 하나님이 하시는 일이다라는 것입니다. Гэтэ үнэндээ авралын ажил гэдэг зүйл нэг хүний үзэл бодлоос биш. Шалтгаалдаггүй. Бурхан өөрөө хүсвэл энэ рүү авралаа явуулахаа мэддэг. 그게 믿음입니다. Тэрийг болохоор итгэл гэж нэрлэж байна. 우리가 다 할 것 같으면은 뭐 하나님 뭐 하러 계십니까? Тэгээ хэрвээ бид нар өөрсдөө мэдээд бүх юм хийчихээр байгаа бол бурхан юу ийх юм те? 물론 우리가 할 일은 해야 되겠죠.
Тэгээ бид нэр хийх ёстой үүргүүд гэж байгаа. Бид нэр тэрийг хийх хэрэгтэй. 그러나 우리는 하나님이 어떤 분이신가, 하나님이 어떻게 일하시는가에 대해서 우리가 잘 배우고 깨달아야 합니다. Тэгээ бид нар бурхан яг ямар вэ? Тэр яг хэн бэ? Тэр хэрхэн ажилдаг вэ гэдэг дээр бид нар дахиад ингээд суралцах хэрэгтэй. 네, 그렇지 않게 되면 우리도 요나처럼 내가 하고 싶은 일은 내가 열심히 하되 내가 하고 싶지 않은 일들, 그러나 그것이 하나님이 하라고 명령했지만 내가 하기 싫어서 이제 그런 마음이 우리 안에 들어올 수 있습니다. Тэгэхгүй болохоор бид нар өөрсдийнхөө бурхан руу ингээд анхаарлаа хандуулахгүй өөрчлөгөө л яг ингээд хараад хэлээд тэгэхээр өөрөө ч мэдэхгүй тий чи ингээд би хиймээр байгаагаа хийдэг миний хиймээр байгаагаа хийхгүй бурхан миний хиймээргүй байгаа зүйлийг хий гэд ингээд хэлүүлэхээр үгүй гэд ингээд зөрдөг яг юм Йонагийн байдлыг харах гэдэг. 예, 물론 우리가 하고 싶다고 다 할 수 있는 건 아닙니다. Тэг хүн ерөнхийдөө би тэгмээр нэгэд бүгдийн ингээд хиймээр байгаа зүйлээ бүгдийг хийдэг гэдэг зүйл бас биш байгаа. 하지만 우리의 처지와 형편을 아신 하나님께서 우리가 할 수 있는 그런 적당한 일들을 하나님 우리에게 맡기시는 겁니다. Гэтэ бурхан бид нар сарны яадаг гэхээр яг тэр онцлог тий таны одоо байдал нөхцөл байдал бүх зүйлийг мэдж байгаа учраас яг тэрэнд тань тааруулаад тэг хийх зүйлсүүдийг ингээ өгдөг. 근데 그 일들이 때론 내가 생각할 때는 이거 너무 힘들겠다, 어렵겠다라는 마음도 들어올 수 있지만 그러나 우리가 하나님의 뜻을 잘 깨닫고 기도하면서 우리가 힘써서 기쁨으로 감당할 수 있도록 해야 된다는 것입니다. Гэтэ бид нар болохоор бурхан биднийг мэдээд ингээ өгдөг. Харин бид нар болохоор өөрийгөө би чадахгүй гэдэг ингээ хоошоо суух гэдэг. Ингээ тэрхгүйгээр тэ эзэн хийл гэж байгаа, эзэн тэг гэж байгаа бол та өөрийнхөө дотор байгаа сөрөг бодолтой тэ эвлэрхгүйгээр эзэн дагаандаа залбираад тэ ингээ даах гэдэг хичээх хэрэгтэй. 자, 이 니느웨는 당장의 하나님의 심판을 받아도 마땅한 그런 타락한 나라였지만 그곳이 하나님은 선교의 대상이 되었고 구원의 대상이 되었습니다. За Ниневигийн хувьд хэлээд дахиад санах юм бол тэр бол үнэхээр одоо хүн харахад бол зүгээр арай гэмээр тийм хот байсан тийм. Гэхдээ бурхан тэр хотыг юу болгосон бэ? Авралаар дүүрэн ийм хот болгосон. 자, 요나서에 또 중요한 주제가 하나 있는데요. 그것은 바로 하나님의 보편적인 사랑입니다. Мгм. За энэ дээр хэлээ Юнан номон дээрээс харах юм бол бас нэг зүйлийг харж болно. Тэр нь юу гэхээр а юу Бурхны одоо болцлгүй хайрыг харж болно. 자, 요나서에는 유대인의 이 이방인에게도 하나님의 사랑이 향해지고 있다는 것을 잘 보여주고 있습니다. 그러니까 유대인 Мгм. 외에 이방인들에게도 하나님의 사랑이 향해지고 있다는 것을 잘 보여줍니다. Энэ Юнан номон дээр яаж гэхээр бурхан зөвхөн юутэй болох одоо өөрийн Израилийн ард түмнийг хайрлаж зогсохгүй тэгээ өөр харь үндэстнийг ч гэсэн бас хайрлаж байгаа тэр бурханы хайр бас илэрхийлэгдэж байгаа. 요나서 4장 11절 말씀 한번 읽어주세요. 마지막 절인데. За би Юно 4:11 уншия. Тэгвэл би их хот Ниневийг баруун зүүн гараа ялгаж мэдэхгүй 120,000 гаруй хүнийг бас тэр олон амьтдыг өрөвдөн тэдэнд санаа зовхгүй гэж юу гэж айлдаг. Амен. 아멘. 자, 하나님은 이 모든 이 세상 만물, 또 피조물의 주인이 되십니다. Бидний бурхан энэ дэлхий дээр байгаа бүх зүйлсүүдийн одоо эзэн шүү дээ тийм ээ. 여러분들도 여러분들의 자녀 사랑하시죠? Тэгээ тэр бүх зүйлийн аав та өөрийнхөө бүх хүүхдүүдэд тайртай байдаг шүү дээ та өөрийнхөө. 물론 그 자녀 가운데 말을 잘 듣는 자녀도 있지만 그렇지 않은 자녀도 있습니다. Бид нэр хүүхдүүдэд бодох юм бол яадаг вэ?
Зарим нь үгэнд ордог, зарим нь үгэнд орохгүй янз бүр байдаг бүгдээрээ. 그리고 또 여러분들이 또 아끼는 물건들이 있죠. Тэгээ бас танд одоо арах юм бол танд өөрийн гэсэн юу гэдэг одоо нандиндаг чухал юм эд зүйлсүүд ч гэсэн бас байдаг тийм. 거기에 여러분들이 마음이 가는 이유는 여러분들의 것이기 때문에, 여러분들의 소유이기 때문에 거기에 마음이 있는 것입니다. Тэг хүн яагаад ингэж нөгөө зүйл өөрт байгаа зүйлсүүдэд ингээд гамнаж хайрладаг гэхээр тэр өөрийн чинь юм гэдгийг та өөр мэдж байгаа учраас өөрийнхөө юмыг гамнаж ингээд хайрладаг. 자, 이 요나가 하나님께서 니느웨 심판을 거두시자 마음이 너무 불편했습니다. Тэгээд Йонаг яваад болохоор бурхан Ниневиг ингээд шийтгэн гэж жагаад шийтгэхэ болцсон чинь тэр маш ингээд тухгүй байдалд орсон. Сэтгэл нь. 심지어는 이 요나서 4장 1절에 보면 싫어하고 화까지 냈습니다. 하나님에 대해서 이렇게. Мгм. Тэгээ Йона 4:1-ийг харах юм бол их дургуутсан тэр илэрхийлэл бурхнаар бас гаргасан. Уур нь хүрсэн гэж. 네, 그리고 심지어는 자신을 죽는 게 낫다고 그렇게까지 말을 합니다. 살기 싫다는 거죠, 이제. Тэгээ одоо тэгэн мото юу гэсэн бэ? Бас сүулт нь өөрийнх нь амнаас те энэний оронд өгсөн ч болоосэй гэсэн үг ч гэсэн гарч. 이거 아이들의 모습, 아이들의 모습이죠. 아주 그 투정 Энэ 부리는 아이들이랄까요? энэ Йонагийн энэ байдлыг харуул яаж юм гэхээр одоо нэг магадгүй танай нэг тийм ааштай хүүхд шиг харагдахгүй байна уу? 우리 애들은 그 정도까지는 아니었는데 어떤 애들 보니까 이제 가게 가서 자기가 이거 사고 싶은데 엄마 아빠가 안 돼, 그거 사주지 않으니까 거기에 그냥 들어 누워가지고 막 그냥 울고불고 그런 아이를 한번 본 적 있습니다. Гэтэл бас та нар бас нэг хардаг шүү дээ янз бүрийн байдлаар. Нэгэн дорт нөхдөө зөндөө байдаг шүү дээ нэг дэлгүүр мэлгүүрт орж чаглаар жижигхэн хүн аав ээжтэй эсэргүүцээд юм авч өглөр авчихгүй болно. Өө шолон дээр нэг хөөрч хашгираад идрээд байсан шүү дээ тий. Яг тийм нэг хүүхдүүдтэй ижлэх харагдахгүй нөө яна. 그러니까 그 아이가 자기 마음대로 안 되니까 거기 그냥 들어 누운 거죠. Тэгээ хүүхдүүд яагаад шал малан дээр хэрэгтэй гэхээр тэр зүгээр өөрийнх нь хүсэлтэнд нийцэхгүй тий. Өөрт нь таалагдахгүй учраас илэрхийлэлээ тэгж гаргаж байгаа тий. 하지만 부모는 다 이유가 있었겠죠. 그거를 사주지 않는 이유가 분명히 있었을 겁니다. Гэтэ яг үүндээ хэдүүлээ харах юм бол яа тэр ээж аваад ч юм уу энийг аваад тэрийг аваад гэхэлэр авч өгөхгүй байгаагүй бол тэрэнд ч нэг шалтгаан байгаа л гэсэн үг шүү дээ тийм. Болоо болохгүй 아니면, яах юм дандаа шалтгаан байдаг. 아니면 그 아이가 생각했던 것보다 부모는 항상 더 좋은 것을 항상 이렇게 마음에 두고 있었을 겁니다. Эсвэл одоо юу гэдгийг хүүхэд би яг энийг л амбаар нэгдэнгүүт ээж аав тий үгүй энэ чам зогсохгүй би чам тэрийг өгье гэдэг ч юм уу арай нэг өөр зүйлийг бас ингээд авч өгөх гээд аав ээж нь төлөвлөсөн байхыг ч үгүйсэхгүй шүү дээ тий. 요나가 이제 니느웨를 바라보면서 하나님이 어떻게 하실까 이렇게 지켜보고 있었습니다. Мгм. Тэгээд Йона болохоор яасан бэлээ? Ниневигийн нэг зайтай очиж суучаад за бурхан Ниневиг яахыг нь одоо нэг харъя гэдэг ингээ харахыг хүсэж. 자, 아마도 낮 그러니까 이제 굉장히 이 햇살이 비치는 그런 낮 그러니까 낮 시간이었을 텐데 하나님이 음. 그 박넝쿨 6절에 보면 이 박넝쿨을 준비해 주셔가지고 요나가 그 햇빛에 이렇게 가리우도록 그렇게 해 주셨습니다. Мгм. За одоо тэгэнгүүт тэр одоо Йона тэр Ниневигийн орчин тойрны цаг агаар газар нутгийг харах юм бол маш тийм нар шарсан тийм газар ах шиг байна тий. Тэгээ тэр утгаараа Йона 4-р бүлгийн 6 дээр гарч байгаа тэр эрэнд гэдэг нь болохоор доотлолт нь тайлбар дээр халуун оронд ургадаг тослог хар үрт ургамал гэсэн байна. Ийм ургамлыг Ниневед ингээд Ниневиг хамгаалах гэдэг ургуулсан гэж тий. 이 요나 4장에 이렇게 보면은 참 요나가 물론 선지자지만 그 아까 투정 부렸던 애 말씀드렸듯이 그런 모습들이 이렇게 비춰집니다. Тэгээ энэ дэр хэвлээ Йона 4-р бүлгийг харах юм бол хэдийгээр Йона эзний үг дамжуулж байгаа их шисүүлэгч хүн боловч тий
Яг тэр нэг дэлгүүрт ороод аашлж байгаа, дураараа аашлах гээд хичээж байгаа тий. Яг тэр хүүхдтэй ингээ адилхан харагдаж байна. 그 하나님이 지금 삐진 거잖아요. 지금 요나가 그 마음을 그렇죠. 달래주려고 지금 박넝쿨로 지금 시원하게 이렇게 덮어주고 있는 것입니다. Мгм. Тэгээ бурхан яагаад бол Йонад ингээд нөгөө тэр ургамлыг ургуулсан болоо тий. Тэр магадгүй зөрөөд сууж явах, гүжигдсэн сууж явахт нь бурхан за энэ нөхөр ингээд гүжижээж наран цохиулж байгаа гэд ингээд ургамлаар хамгаалж өгсөн юм шиг байна. 그 중동 지역은요, 이제 그 낮에 너무 더워요. 그래서 그늘 아래 이렇게 들어가면 굉장히 시원합니다. Тэгэд яг тэр нэг дунд тэр энэ Азийн тий энэ бүс нутгийг харах юм бол тэр нар шарах юм бол маш халуун байдаг гин. Эсвэргээрээ сүүдэр ингээд байж ш сүүдэр салааг маш тийм сэрүүхэн болж эхэлдэг. Ийм 그 байршилтай. 몽골도 마찬가지죠. 거기 사막 이런 데 가면 너무 Мгм. 더운데 이렇게 그늘 이렇게 진데 가면 너무 시원합니다. Мгм. Тэгээ монголчуудын ялгаа ахгүй. Тэгээ ялангуяа Монголын одоо тэр элсэн цөлөл хавцаа харах юм бол зүгээр тийм сүүдрөвчөнд орохгүй бол маш тийм халуун. Тэгээ харин эсрэгээр нь тэр сүүдрэ газар оронгууд ингээд сэрүүхэн болж эхэлчих тий. 자, 근데 이제 재밌는 장면이 펼쳐지는데 하나님이 Мгм. 이제 벌레를 준비해가지고 그 박넝쿨을 하나 이게 씹어가지고 이제 없어지게 하십니다. Мгм. За тэгмээ бурхан дараа нь яасан бэлээ. Ингээд тэг Йонаг эхлээд наран чарагдаад тэр нь сүүдэр хийж өгснөө. Дараад нь хорхой бэлдээд те шавж бэлнэхдээ тэрийг дахиад идүүлсэн гэж. 박넝쿨이 다 시들어지고 또 마침 또 뜨거운 바람을 하나님 또 불게 하신 거예요. Тэгээ дараад нь араас нь бурхан яасан бэ? Дахиад халуун салхийг бэлдсэн гэж. 그러니까 이제 요나가 이제 너무 힘들어가지고 내가 이제 죽겠구나. 차라리 죽는 게 낫다. 그런 말을 합니다. Гэтэ Йонад гэсэн чинь яасан бэ? Уучлаарай гэхгүй эсрэгээр баг өгцөн ч тэр үздэй гэдэг ингэж. 이때 하나님께서 요나에게 말씀하시는데, 야, 네가 이 박넝쿨로 인해서 화를 내는 것이 어찌 합당하냐. Мгм. Тэгээ бурхан харин эсрэгээр нь өсгөлөөр Йонад зүсдэр хэлж чам тий. Чи энэ ирэндийн бутнаас болоод уурлах чинь зөв юм уу гэдэг өдөөс нь хэлж. 박넝쿨을 누가 준비해 주신 겁니까? Энэ ирэндийн энэ бутыг чинь хэн чамд бэлдэж өгсөн юм гэдэг. 그 박넝쿨이 하나님이 준비해 주셨는데, 그걸로 인해서 요나가 굉장히 기뻐하지 않았었습니까? Тэгээ тэр бурхан анх нэг Йонаг халуун байх үед нэрэндээ тэр бутыг бэлдэж өгсөн чинь Йона их баярлсан гэж харж байна тий. 그 박넝쿨의 보호를 받았을 때 요나가 얼마나 좋아하지 않았습니까? 6 дугаар эшлэл дээр аачлан тий. Тэрийг ингээд нөгөө аваад сэрүүцээд эхлэхдээ тэр яас их баярлсан гэж энэ гарч ийнэ тий. Хөөрөн баярлсан гэсэн. 하물며 하나님께서 이 큰 성읍 니느웨 이 그 많은 이 좌우를 분별하지 못하는 자가 무려 12만 명이나 되는데 육축도 많이 있는데 그것을 내가 아끼는 것이 없지 합당하지 않느냐 이렇게 말씀하십니다. Мгм. Тэгээ бурхан юу гэсэн гэхээр те чи энэ одоо юу гэдгийг тэр юг а, зөвхөн бутыг өргөж чи бол бутыг өргөж чинь би харин энд бүр тэр баруун зүүн гараач ялгах чадахгүй тийм өрөвдөлтэй 120 мянган хүн байхад энийг би өрөвдөхгүй яах юм бэ гэж хэлж. 자, 요나는 구약 시대에 이방으로 선교하러 간 유대인이었습니다. Тэгээ юунаа болохоор чинь одоо хуучин гэрээнд те хар үндэстэн рүү илгээгдсэн нэгэн иш сүлгч хүн шүү дээ те. 예, 비록 마지못해서 가긴 했지만 그래도 하나님이 보내신 겁니다. Гэтэ тэр хичнээн дурамчхан дуртай дургүй араас түлхүүлээд явсан гэлээ ч гэсэндэ тэр ямар ч тач эзний үгийг аваад явсан хүн. 자, 그리고 사람들이 회개하고 여호와를 믿게 되려면 분명한 은혜의 사자가 있어야 됩니다. Тэгээ бид нэр эндээс харах юм бол хүн тэгээ сонсоод гимших гэхэд яах ёстой гэхээр одоо эзний тэр үгийг дамжуулах хэн нэг элч заавал хэрэгтэй бол тэр болдог. Хэрэгтэй. 자, 그러니까 이 요나가 바로 그 선교사였습니다. Тэгээ Юунагийн бодлоор чинь тэр нэгэн элчин үргийг тухайн цаг үедээ гүйцэтгэсэн хүн гэсэн.
그 니느웨의 이교도죠. 이교도 아수르인에게 여호와의 메시지를 전파하러 갔습니다. За тэгээ Ниневе буюу те Асирын энэ хот руу эзний үгийг дамжуулахаар явсан гэсэн. 그의 선교의 대상은 우상 숭배자들이었어요. Тэгээд Ниневед Йонагийн очсон хүмүүс нь болохоор дандаа ийм шүтээнд мөрөгдөг ийм хүмүүсийн одоо их хот байгаа. Тийшээ очсон гэсэн үг. 하나님은 니느웨의 은혜를 베푸시고자 그의 사자를 보내신 것입니다. Тэгээд Бурхны хувьд болохоор чинь энэ Ниневед болохоор өөрийнхөө уучлалыг өгөхийг хүссэн учраас энэ нөхрийг те ямар нэгэн байдлаараа хүчнээс хамаагүй явуулсан баг. 자, 하나님은 마지못해 행하시지 않으세요. Мгм. Гэтэ бурхан бол ясам дээр тэлээд ингээ хүчээр те өөрийнхөө хүчлээд ингээд хийдэг бурхан бас биш юм. 하나님은 흑암에 거하는 백성들이 밝은 빛으로 나오도록 역사하십니다. Харин бидний бурхан болохоор те харанхуу үхлийн харанхууд ингээд байж байгаа тэр арт түмэн рүү те гэрлээ тусахаар ингээд ажилдаг. Гэрэл рүү гаргаж ирэхийн тулд хичээдэг бурхан байна. 이것이 선교의 목적이며 의미입니다. Тэгээ энэ бол одоо те үйлчлэлийн гол зорилго те эзнээс авсан үүргүүдийн утга учир энд байдаг. 자, 그러니까 저 여러분도 마찬가지지만 하나님의 전적인 은혜로 말미암아 우리가 구원을 받는 것입니다. Тэгээ бид нар ч гэсэн бүгдээр адилхан те бид нар Бурхны тэр энэ одоо нэвгүүлсэлийг авсан учраас бид нар ингээд те эзэн рүү ингээд толгоо өргөх боломжтой болсон. 요나가 우리가 이 성경을 봐도 그렇게 좋은 선지자, 선교사처럼 보여지지 않죠, 그죠? Энэ гэтэл Йонаг номыг харах юм бол Йона бол одоо юу гэдгийг тийм одоо сайн те итгэгч гэх юм уу тийм сайн эзний хүн шиг харагдахгүй байгаах те. 지금 니느웨 사람들한테 가서 망했으면 하는데 마지못해 가서 지금 복음을 전하는 거 아니겠어요? Тэгээд тэд нэр тэр ингээ те энэ Ниневег рүү яг Ниневечүүд очихдоо хүртэл магадгүй үзий ядад очсон баг те. Бус амьтдын төлөө би зоох гэж гээд ингэж явсан баг та. 그러나 하나님은 그 요나와 같은 사람들을 보내서 하나님의 이름과 행위를 선포하도록 하시는 것이 바로 하나님의 섭리입니다. Тэгээ бидний бурхан яадаг гэхээр ийм Йона шиг ийм нөхдүүдийг ч гэсэндээ авралын ажилд хэрэгэлдэг тэ бусдын төлөө бусдын авралын төлөө хэрэгэлдэг. 하나님은 궁휼하시고 동시에 공의로우신 분이십니다. Тэгээ бидний бурхан бол тэ нэгүүлсэнгүй нэгэн байгаа. 우리에게 회개와 믿음과 순종을 요구하십니다. Тэгээ биднэрт болохоор чинь тэ гимшил тэ итгэл тэ дуулууртай байдлуудыг ингээд одоо санал тавьдаг. 자, 오늘 여기까지 하겠습니다. За хэдүүл өнөөдөр энэ үргээд дуусгая.